Яам боловсрал шинжлэх ухааны яам хамтран хүүхдийн хоол үндэсний чуулганы зохион байгууллаа. Чуулганаар хүүхдийн эрүүл аюулгүй орчинд сурч боловсрах эрхийг хамгаалах асуудал, хоол хүнсний хангамж зэргийг хэлэлцсэн байна. Боловсралтын сургалтын байгууллагад 1.2 сая орчим хүүхэд суралцаж байна. Тав хүртэлх насны хүүхдүүдийн 61% нь А амин дэмийн татагдалтай, 26.6% нь цус багтлттай, 27.7% нь төмөр татагдалтай байна. Мөн 6-11 насны сурагчдын 7.3% нь өсөлтийн хоцролттой, 2.8% нь туранхай, 22.2% нь илүүдэл жинтэй байгаа гэлээ. Хоолоор дамжиж хүүхдийн эрүүл мэндийн асуудал, хүүхдийн боловсралтын асуудал, за хүүхдийн эрхийн асуудал гэдэг олон асуудлууд хөндөгч тавьдаг учраас бол энэ бараг үндэсний аюулгүй байдлын асуудал гэж бид нэр ойлгож байна. Яг бол хүүхдэд одоо цэцэрлэгийн насны хүүхдүүд дээр 270 сая хүүхэд өнөөдөр цэцэрлэгээрээ дамжиж цэцэрлэгийн одоо өглөөний хоол, өдрийн хоолоор дамжиж өдөр авах ёстой нийт одоо илчлэх калорийнхаа 70-80% зөвхөн цэцэрлэгийн хоолоор дамжиж авдаг. Энэ бол одоо хамгийн чухал гэсэн үг шүү дээ. Хүүхдийг боловсролын үйлчлэгийн хамрагдаж авах хугацаанд нь шимт хижиллэг хоол хүнсээр хангахад, анхаарч ажиллахад, малчид, тарайланчид, хүнс үйлдвэрлэгч нарт ээлтэй зохицуулалттайгаар аюулгүй хүнс, түүхий эд бүтээгдэхүүн нийлүүлэх, хариуцлагын системийг нэвтрүүлэхэд төрийн байгууллага хувийн хвшлийн оролцоо чухал юм аа. Энэ асуудлаар салбарын сайд байр сууриа илэрхийллээ. Энэ одоо хүнс үйлдвэрлэгч хөдөө аж ахуй болон хүнсний үйлдвэрийн чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг компаниудад анх удаа одоо хөнгөлтэй зээлийг олгож байна. Жилийн 6% 13% төрөөс ажилна. А нөгөө талаас 40-д төрлийн хүнсний бүтээгдэхүүнийг цаашдаа үе шаттайгаар хангамжтайгаар уялдуулан бас импортын татврыг нэмж одоо үндэсний үйлдвэрлэлийг хамгаалах одоо үндэсний үйлдвэр хөгжүүлэх юм бодлого бас нэг талаас явна. Бид нэр энэ хүүхдийн одоо хоол тэжээлийг ярьж байна гэд ингээ бодохоор ерөн зөвөр хүүхдийн хоол ярьж байгаа биш, бид нар одоо нийгмийн эрүүл мэнд бүр цаашдвал одоо үндэсний аюулгүй байдлын тухай ярьж байгаа маа. Тэгэхээр энэ хүүхдийн өнөөдөр хоолыг хараад үзэхэд чанартай байна уу, өнөөдөр хүртээмжтэй байна уу, ялангуяа одоо хоцорын газар битгээл аймаг одоо сумдад хүрчээн үү гэдэг дээр бол судлаад үзэхэд үнэхээр бас хангалтгүй байгаа. Өдийн хоол хөтөлбөрт анхаарал хандуулан ажилласнаар дан ганц хүүхдийн өсөлт хөгжилд эргээр нөлөөлөхгүй. Цаашлаад уус сарны ирээдүйд хийж буй үнэтэй хөрөнгө оруулалт болох юм а. Онцгой байдлын